Fullt projekt kompani arhitektor Батбаяр барилга архитектур корпорацийн зөвлөх инженер Батдилгэр за Ховдоймгийн Хашүргөө компани захирал Пүрүв Дорчнарыг Монгол улсын авиат дасгалжуулагч цолоор боловсрол соёлын шинжилгээ спортын яамны мэрэгжилтэн базар сүрэн үндэсний шигшээ багийн ахлах дасгалжуулагч Батсүрэн нарыг Монгол улсын авиат жүжигчин цолоор за шилдэг өнгө продакшн жүжигчин Залбатыг Монгол улсын авиат малчин цолоор Скватер аймгийн Уул Баян сумын малчин Зандрыг За Монгол улсын авиат нисгэгч цолоор Монголын иргэний агаарын тээвэр компанийн нисгэгч оюун болдыг Монгол улсын авиат тамирчин цолоор үндэсний шигшээ багийн тамирчин отхон цэцэг Монгол улсын гарамгаа мэрэгэн хөдөр чулуу нарыг Монгол улсын авиат тээвэрчин цолоор Скватер дүүргийн 19-р хорооны иргэн Гамбатыг Монгол улсын авиат эдийн засагт цолоор соёл эрдэмтэд сургуулийн тэнхимийн эрхлэгч Батбаяр татварын иргэний газрын улсын ахлах байцаагч Хөрмөт хаан за цагаатгын комиссийн Ахмад Ажилтан Савгцэрэн Сод Монгол Группийн дэдэр гэрэл Скватер нарыг Монгол улсын авиат уурхайчин цолоор Эрдэс Хойлдэн компани зөвлөх Баян Шагнаад ба мөн Монгол улсын соёлын